Орой мэндийн хөргийн үзэгчтэй та бүхэнд бүрэн гарыг бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар Мөвнэн хөөрөөс нэгэн урсан бүрэн тайшиг пи амтаралгсан Бөөрөл тандыга мөрсан бүй тай бөөрөл талбан ол Эсэн тай сэртэн тай соргон дэсэ бөөрөн дэсэ бөөрөн дэсэ Та бүхэн санал хүсэлтэй манай пэйж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Зэник телевиз. За сайн байцгаана уу? Зэник телевизийн хамтрагч нэвтрүүлгийн үзэн суугаа нийт үзэгчдэд өнөөдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн хамтрагч нэвтрүүлгийн зочноор манай өнөөдөр хүсэгтэй хамтгийнхан оролцож байна. За манай зүүн гар талаас манай хүсэгтэй хамтгийн Мариу Өрч Хөөмэж, цилиндргүний ажилтан Чулуун Баатар. За манай зохиур өвчмчин Лимбчин, цилиндргүний ажилтан Агиад Өлж. За миний баруун гар талд манай хамтлагийн хамгийн баг хүсэгтэй хамтлагийн шөл өвчмчин мөн видеон чилист Улаанбаяр байна. За намайг хүсэгтэй хамтлагийн Мариу Өрч Хөөмэж Бацур гэдэг. За ингээд бүгдээрээ нэвтрүүлгийнхаа эхний үеийн асуултанд хамтдаа оролцоцгоо. Яагаад хүсэгтэн гэх нэрийг хамтдаа өгөх болсон бэ? За манай хамтлаг анх одоо байгуулагдсаа 6 жил болж байна. Тэгээд хамгийн анх бидэд байгуулагдсаж байхдаа мэдээж хамтлагтай гоё нэр өгөх нь маш чухал байсан. Тэгээд дээрээс нь бид нэр одоо үүдээсээ сүргэж ирсэн гайхамшигтай сайхан ардын урлаг өвлөж ингэж авч явж байгаа бодоор ялчгүй биднэрт маш гоё тийм түүхэн бөгөөд Монгол нэр маш чухал байсан. Тэгээд бид хүн маш олон нэрний санал явагдсан. Тэгээд тэрэн дотроос хөсөгтөн гэдэг нэрийг сонгож авч ирсэн. Тэр нэрэн дотор одоо би одоо цацхойсон санахад одоо хөх толвтон, ухсаатан гэж зөндөө олон гоё Монгол нэрнүүдээс нь тий нүүдэлчин гэсэн тэр олон нэрэн дотроос хөсөгтөн гэдэг нэрийг сонгож авч ирсэн. За хамтрагчийнхаа ямар чанараар хахдаг вэ? За бүгдээрээ мэдээж маш сайхан давуу чанаруудтай. Тэр ч удаараа бид түүх одоо ингээд 6-ын 6 жил ингээд хамтраад нийлээд цаг уран бүтээлээ явьж байгаа. За ингээд миний баруун тал сууж байгаа найдах маань одоо техник технологийн тал дээр бол маш мундаг айгуу тийм сэрэглэн сэрэглэгтэй. Ерөнхийдөө яг тийм тал дээр одоо манай саундыг ерөнхийдөө бас дотроо ингэж хариуцдаг. Амглыгаан дууралтыг хариуцдаг. Яг тэр тал дээр бол манай ах маш мундаг аа. За манай зөриг ах маань болохоор маш гоё замтай. Хүнтэй айгүй гоё тийм гэж илэн далангуу өөрийнхөө ингэж юугаар ингэж харьцдаг. Тэр нь маш сайхан байдаг. Хүн болгонтэй ингэж маш сайхан энергитэй тийм харьцдаг. Тэр нь сайхан дагуулж байна. За манай уугаа мань болохоор Ярен л айгуу ярих байхгүй. За манай хугаа маань болохоор айгуу тийм гоё зөөлн сэтгэлтэй. Зөөлн гарахгүй. Тий. Ер нь бол яг дотоод. За манай чукагийн хувьд бол үгтэй та манай хамтлагийн одоо хамгал одоо нүрс хөөми тэгээ ер нь ман хамтлаг гэлтгүй юм Монголдо би чукаг бас маш мундаг хөөмчтэй нэг гэж боддог. Тэгээд манай хамтлагийн одоо хамгийн гоёл хөөмилдэг одоо эсгэрээ одоо юу гэдгийг тэр бүгдийг нь манай чука хийдэг одоо манай хамтлагийн уран бүтээлийн яг хөөми талынх нь нүүр царай гэж хэлэхэд болохоор баярлалаа. А манай хамтлагийн бол яг утгаараа нүүр царай нь бол манай зоригоо.
Тэгээд яг бүх одоо харьцаач тэр одоо нүүр царай талаас хаш тэр бас ажил төрөл хөөцөлтөгтөөч тэр яг бүгдийн гой зохицуулж явах тааш тэр яг бүх талаараа нүүр царай болсон юм бол манай зөргөө гэж боддгийа. А манай яг царайлгараа нүүр царай нь бол уугаа. Уу охтуудад нүүр царай нь гэх юм. Тэгээд хамгийн залуу гişүүн тэгээд ийш тийшээ явахаар нөө охтуудын нүрс сар болтгийг манай хамтлагийн та мундаг авиастай байхаас илүү одоо хоорондын нийл имж тэгээд дээрэс нь мэдээж хоорондын гоё таарамж коллектив тэгээд дээрэс нь зорилго бид нар бүгдээрээ нэг зорилготой тэгээд бүгдээрээ яг энэ тоглож байгаа өөрсдийн уран бүтээл одоо энэ стил жанр тэгээд хийж байгаа ажилдаа бүгдээрээ маш их дуртай. Хүн ер нь хамгийн чухал нь хамгийн чухал юм хийж байгаа юм да маш дуртай байх нэг чухал гэдэг гинэ. Ямар ч ажил байж болно. Тэрэндээ хүн өөрөө дуртай байх юм бол тэрэндээ амжилтанд хүрэх маш их тийм боломжтой байдаг. Тэгээд дээрэс нь бид бүхэн одоо яг манай хамтдаг бол ер нь зүгээр ингээл ажиглахад бол ер нь маш гоё коллективтэй таарамжтай. Тэгээд дээрэс нь бибинийгээ маш гоё хүнддэг. Манай хамтлагч ирэм дараа гэж айгүй гоёд манай дүүнгэрч яах нэрээ маш гоё хүндэлнэ. Тэгээд маш гоё тийм учраас одоо хамтлагийн ойшин төтнөх байр суурь бол энд маш чухал юм болов гэж бодож байгаа. Тэгээ бид нэр цаашдаа ч гэсэн маш олон жил хамтран ажиллаж бас энэ явж байгаа зорилгынхаа бас оргилд нь үрхэх төлөө маш их хэцээж ажиллана гэж бодцоодаг. Тэгээ за одоо манай хамтлагийн залуучууд бол маш их авяслаа залуучууд бид эргээр баг бахархаж явдаг. Ер нь манай үндэсний манай хамтлагч үндэсний дууж эрдэмж болгын хамтлаг шүү дээ. Үндэсний их найрал хөгжим дотор тоглодог. Манай найрал хөгжим бол 60 гаруй оны бүрэлд үнтэй маш том найрал хөгжим. Тэгээд одоо манай хамтлагийн гишүүд зүгээр тэр үндэсний их найрал хөгжим дотор нь бол дандаа хамгийн мундгууд нь бас гоё шилдэг хөгжимчдээ манай хамтлаг нэг нэгэ бүрдүүлсэн байдаг. Одоо жишээлбэл манай Чулуун Баатар Монголын маш сайн морь уурчдын нэг одоо яг шинэ залуу морь уурчдын өнгийг тодорхойлж яваа бас сайн урчдын нэг. Тэгээд дээрэс нь маш одоо чуулгын үндэсний дууж эрдэмж болон үндэснийх найрлал хөгжим дотор гоцлооч. Маш олон гоё бүтээлүүдийн гоцлон тоглолтой. Тэгээд дээрэс нь маш олон Монгол бас морь уурчдын уралдааны шагналтай. Хамгийн сүүлд сая хөхөө намжил юбилейн хөхөө намжил төсөлд манай жука ивент идэгчийн нэрмж шагналыг хүртсэн. Нэм авяслах залуу байна. Тэгээд бид өнөрийнхөө бас авясаар нь маш их бахархдаг. За манай Адиа бас мөн адил үндэсний төвч эрдэмч болон үндэсний их найрал хөгжмийн гоцл хөгжимчин бас их сайн лимчин. Тэгээд бас үндэсний хөгжимчдийн уралдааны маш олон шагналуудтай шилдэг хөгжимчдийн нэг. Тэгээд зан чанарын хувьд ярих юм бол манай Адиа Жокоер бол маш сайхан гоё зантай бидэнд чинь бас хөөрх ааштай. Тэгээ манай улан баяр байна. Бас төвшөөр тоглохоос гадна вилон чил хөгжим мэрэгжил нь бол вилон чил хөгжим чинь. Тэгээд ана уугаа чинь чуулгатай анх орж ихтэй амьд хөгжмийн хамтлагт гитар тоглолт өгсөн байхгүй. Тэгээ бид нэр тийм төвшөөр тоглолт хүн хэрэгтэй болоо. Тэгээ уугаар төвшөөр тоглолтос нэг гитар тоглож байхдаа маш гоё тоглолт өгсөн. Гитар тоглолт болохдоо тэгээд бид нэр зэрэгдвэл төвшөөр гоё тоглож чадах юм байна гэж бид нэр уугааг авч ирсэн. Тэгээд манай уугаа бол одоо манай хамтлагийн хамгийн хотхон. Манай уугаа чи айгүй тосч сайхан сэтгэлтэй. Юм уу төчи хөнгөн цайл. Манай уугаа сайн залуу. Анх HS Guitar-д дорох болсон шалтгаан юу байсан бэ? Энэ HS Guitar-д дорох болсон хамгийн анхны одоо нөхцөл шалтгаан нь бол манай хамтлагийн одоо зорилгоо. Тэгээд юуны одоо жүжигчин оргил ах ба штэ. Оргил ах бас алтай оргил гэдэг хамтлагийн бас хөөмөч чин зорилгоо гэсэн. Энэ манай энэ гурван залуу Монголоос Амрагийн тоглосон Марко Поло гэдэг кино шүү дээ. Болиуд энэ тэр киноны төгсгөлийн ангид дүр бүтээхээр одоо олон хэсэгт гэдэг юм уу цэргийн дүр бүтээхээр манай ингэ энэ гурван маань явсан. Тэгээд Малайзид Pinewood
Pinewood гээд том студиэд тэр киноны зураг авалтанд оролцоод тэнцээ кинон дээр ажиллаж байгаа одоо багийнхантай танилцаад тэгээд кинонд амжилттай тоглолцоод ирсэн 8 сард. Тэгээд тэрний дараад нь яг тэр нөө кинонд ажиллаж исэн багийнхан тэр чигээрээ Малайз, Сингапурт болсоод энэ Asia Sky талантад ажиллахаар босс юм байлээ. Тэгээд тэр эднэртэй хамтарч ажиллаж исэн тэр багийнхан манай зоргоод санал тавиад тэгээд зоргоо очоод тэд нартай танилцаад байхдаа хамтлагаач гэсэн танилцуулж исэн байлээ. Тэгээд зоргоо санал тавиад та хамтлаг одоо энэ Asia Sky талантад оролцуул ямар вэ? Тэгээд ориглахаар бас дамжуулж юу асан? Контакт үүсгэсэн хамгийн анх. Тэгээд бид нар энэ юунд оролцъё гэж хамтлагаараа ярилцаж хийдэг. Хамгийн анхных нь үе шатанд нь болохоор видеого өгч явуулаад Монголоос маш олон хамтлаг уран бүтээлчд видеого явуулсан. Тэгээд тэрнээс ерөөсөө манай хамтлаг манай үндэсний дууж хэрэгтэй болох юм нэг жалан малмар бүжгийн хамтлаг энэ хоёр л ер тэнцсэн байсан. Тэгээд манай хоёр хамтлаг болсон. Энэ зэрэг талын тоглолтын үе тохиолдсон боломжтой үйл явдлаас манай үзэгчдээ галтнаа. Хамгийн сүүлийн шат нь өдөрч Сингапурт байсан шүү дээ. 12 удаа бүрт энд байгаад бэлтгэлээ гээл өдөр шөнө бэлтгэлээ гээл оройд ингээл фэйсбүүкээр нэг монголчуудтайгаа ингээл холбогдсон юм болох ч гэж тэгсэн. Гэл нилээ даана ингээд явсан. Тэгээд уралдааны өмнө үйл үү дараа нь л нөө нэг хэрэглэн ирж нөө бид нэрт тэнд амьд нэг өмнө тийм яг удаа маргааш гээд болох гэж байгаа. Тэнд амьд тийм монгол сайхан хүсвгүй бид нэрт хоошор цай сүдэй цай нийслэл салаад хийж ирээд тэгээд бид эдийг ингэж дэмжээ. Ойлаа. Тэр нь бол айгүйх тэр хүний газарт байгаа ч гэсэн тэр сайхан монгол бүсгүй монгол хүн чанарыг ингэж бид нэрт ингэж гаргаж айгүй гоё тэр айгүйс гоё санагдсан л да. Бид нэр тэгээд ямар гоё юм бэ тэгээд ер нь их бахархсан монгол хүн гэдгээрээ. Тэр бол миний хувьд маш том хизээж мартагдахаар үе юм турсамжтай үе. Тэгэл бас яг л нөгөө нэг юм тайцны ард нөгөө хамгийн сүүлийн нөгөө яг финалтаа үлдсэн тэгэл яг аврагын төлөө тоглох гол бүгдээрээ сандраал бэлтгэлээ хийгээл нөгөө хөгөө засаал хөгөө янцлал тэгэл суужсэн. Тэднэр мэднэр л байсан болов. Тэгэл нөгөө яг тайцны ард чинь нөгөө юу гэдгийг шүү дээ. Тэр чинь яг нөгөө нэг шилдэг юм одоо хамтлагийн уран бүтээлчд нь хин хитэн санал авч одоо нэг хоёрын хөдөлөө өсөлтөхөй гэдэг нь ерөөсө тодорхойгүй бүгдээрээ тэг шүүгчд нүртлийг бид нартай хамт мэдэрч байгаа юм чинь мэдчихэж байгаа юм чинь тухай бит тэг яг нөгөө тайцны ард нөө хин ч үлдэж магтгүй гэдэг яг нөгөө оролцож байгаа 9 хамтлагийнхаа нөө бүх тайц нь одоо декорацыг нь яг ингээд хойно бэлдээ тавьсан тэгэл хамгийн анх эсүүл гарч ирэл эргээл зургуулаа олж харж ирэнгүүт чинь нөгөө нэг хасагдсан гурван хамтлагийнх нь тайцыг нь зөөгөөл тэгэл тэр мөр чи амар юм байгаа юм чи яг эсүүлээ гэдэг чинь тэр чи яг нэг хамтлагч нь дунджаар одоо нэг таваас чи нэг ч хүн байгаа ганцаараа дуулдаг ч хүн байгаа эсвэл 10 хэдэн хүнтэй ч юм хамтлагууд байгаа тэгэл тэд нар чи хасагдаад явсан гоч ингээл эргээл цөөрөөл ороод ирэн тэмүү тажигаар нь тайцыг нь зөөгөөл тэр мөр чи бол амар тийм сэтгэлийн барамттай тэгэл дурсамжтай юм ааш. За мэдээж энэ авистик асчуд наадам бол тэр чигтээ юм бол бид нарт маш том дурсамж болж үлдсэн. Тэгээ нэг үл мэдээж хүний амьдрал мартагдчихгүй тийм сайхан мөчүүд байдаг. Тэрний нэг болж хувирсан. Үнэхээр гайхамшигтай. Одоо ч гэсэн нүдэн байн харагч дээ. Яагаад гэвэл тэр чигтээ аац тав тэр чигтээ наадмаар амьсгалсан. Үнэхээр гайхалтай гоё наадам болсон. Тэгээд Монгол ийм нардын урлаг бид нэр үл мэдээж хил одоо Монголд бол хөсөктэй хамтлаг бид нэр хил даангууд монголчууд болдог байхгүй бид нэр төсөлтөн гэхээс илүү монголчууд гэдэг л тэгээ бидний хувьд бол маш том хариуцлагатай их орныхоо нэрийг тэгээд энэ олон жилийн түүхтэй энэ гоё өвөгдөөсөө өвлөж ирсэн гайхамшигтай ардын урлага Аац тэмд болон дэлхийд сурчлах маш том боломж гарсан. Тэгээд энэ бол одоо мэдээж бидний хувьд маш том дурсамж болж үлдсэн тэр чигтээ. Тэгээд одоо ардын урлаг маань хамаа үзүүд аврагын төлөө өршөлдөж хамаа үзүүдсэн. Тэгээд одоо хамгийн их сэтгэлд одоо хоногсон мөчүүд их ингээд зөндөө сайхан мөдөн. Гэтэ надад уралдааны маргааш жоохон тийм сонин сэтгэл төрсэн. Яагаад гэвэл бид нэр яг уралдааны маргааш Сингапур аявих бороотой байсан. Тэгээд бид нэр буцах гад 12 цагаас өлөө бид нар чинь бүгд нэг чек аут хийгээд буудлаасаа гараад
лонж түлээж байгаа бүх уран бүтээлчд буугаад ирсэн. Тэгэл байс гэж байгаа л нөгөө нэг бид нар ч одоо нийтдээ 6 сарын турш уралцсан байхгүй. Тэгээ 6 сарын турш уралдана гэдэг чинь бол гитний гадна татны хүмүүс ингээд өвсөлдөж нар ч гэсэн сүүл рүү цөөрөөд ирэхээр ингээд байн хамт байгаад ихэр чинь. Тэр чинь тэгээ тоглолтнаасаа шоунаасаа гадна маш олоорой хамжинд цуг явж оролцож байгаа шүү дээ. Тэгэл байн хатуусаар бүүнээр явцгаа. Тэгэл янз бүрийн реклам сурталчилгаа бүх юм бэлтгэл сургал бүх юм яа сүүл рүү аявуух тасцсан байсан. За 3 Филиппин байсан. Филиппиний 3 хамтлаг байсан. Хятад байсан, Япон байсан, Сингапур байсан. Монгол байсан. Тийм, Таиланд байсан. Тийм, тэгээд ямар нэгэн юм ийм хамтлаг үүссэн байсан. Тэгээд сүүл рүү тэгээд маргааш тэр уралдааны маргааш нэгэл нэг наадмын маргааш ямар байдаг вэ? Нэг одоо сумын төвийн наадам яг тэрэн шиг тийм. Тэгээл нэх гуниктай Сингапур айгүйх бороотой. Тэгээл байс гэж байгаа л нэг орны хатуус нэрэл нөгөөдөө чинь боцсон. Тэгээл бүгдэлдэг тасцсан ойлэлдэж мойлэлдэад чинь бас л тэгээл гоё тассан баач. Тэгээд биднэртэй хамгийн тотно байсан нэг бол Тайландын нэг юм рок хүүхдүүдийн хамтлаг байсан байхгүй. Тэдлэр чинь бүр биднээс бүр шалахгүй баян хөөрхөн талентаа гэдэг хамтлаг гэсэн. Тэгээл хөөрхөн биднэрт баян ирж ирэхлэн тэгээл тэр эсүүлдэ ишс үлдсэн дэ ишс хамтлаг чи эсүүлээ баг хөөмөлдөг болоо бодчих. Бүгдээрээ л тэгээл энд энэ тэгээд бол. Тэгээд бидэд чинь бас нөгөө нэг төрүүлнэгээд бас их амар сэтгэл хөдлсөн шүү дээ. Яг тэр уралдааны хамгийн сүүлийн үчиж чинь. Тэгээд хоёрт орцсон. Тэгээд байгаад буцчихж байгаа. Тэгээд нэг тийм сонин тийм нэг уйлтартай юм шиг тийм бас тэр юм үчиж санаанд орж байна. Бас нэг юм яг нөө яг шилдэгээс шалгарах гал нөө шин биднэрт нөө хариу нэрнэ гээл. Нөө тий. Тэр шин бас нэрээ юу вэ? Яг маргааш өглөө хэрвээ одоо энэ шилдэгээс энэ шин тодорно. Тэгээ Монголч яг нөө Сингапураас нэг цагийн зөрүүтэй. Тэгээд энэ шин тодорно. А энэ шин хэрвээ тодорх юм бол маргааш өглөө шууд онгоцон суугаад Сингапур явах хэрэгтэй байхгүй. Тэгээд та нар бас юм яаж мэдхүү бэлтгэлтэй байгаараа шалгарч магадгүй. Тэр нь бол юу ч хинт ч тодорхой биш. Төхөн тэр нь зохион байгуулж байгаа эсвэл нэг санал хурааж байгаа тэр хүмүүсээс л тэгээд юу ч энэ шин тодорно. Тэгээд та нар юм яаж мэдхүү ховц унараа ингээд явах бэлтгэлээ хийсэн байж байгаараа. А тэгээд хэрвээ шалгарсан байх юм бол маргааш өглөө шууд 8 цагийн онгоцоор нисэн шүү гэдэг байхгүй. Тэгээл тэр шин чин хоорондоо уцаар яриад гэр гэртээ хүлээж байгаа юм шиг. Тэгээл интернет тухайл нөгөө нэг Asia's Got Talent цаана. Тий бид нар чинь ерөөсөө 11 сараас хойш баян наашаа ирж очсон байгаа гэсэн тий. Тэгээд хамгийн сүүлийн шилдэг хэшийн тэр дүн гарахт чинь бид нар Монголд санал асуулгах яваад одоо манай Монголын цагаар шөнийн 12 цаг тусаад Сингапурын цагаар шөнийн 1 цаг тусаад тий. Тэгээд шивш Сингапураар 12-т манад 1 байхгүй. Тий, тий. Тэгээд одоо өнөөшний дотор дүн гарна. Ирүү дүн гарах юм бол та нар шалгарсан бол өнөөшний дотор та нар л Монгол руу уцаар ярьж хэлнэ гэж байгаа байхгүй. Тэгээд ориглох уу ярина гэж хэлсэн юм. Тэгээд бид нар чинь шүн цаяг санал асуул би чинь бүр яг тэр дуусах мөчийн мэт хүлээж харсан чинь. Тэгээд бүр нойр хүрдгүү. Манай ихнэр хүмүүс гэр бүлээрээ ингээд өөсөө тэнд чи автцсан байгаа юм чи тэгээл бүр төвшөөл үлдээгээл бид байнга хоронд уцаар яриад тэгээд байжсэн чи яа Монголын цагаар дунджаар 3 цагийн үеэр магадгүй тэгээд баг үүр цайх төхөөд ирсэн чи нэг үйсэн чи жоохон зүүрм гэлцчихсэн чи ноц дурддаг хөө тэгээс тав хэс ирж байгаа юм чи бүр зүгээр за яасан бол тэгсэн чи нууга залгаж идэв оо чад хүн гортой байц тэгээл тэгсэн чи ууга яасан зөрг авах гэж ярьжсэн юм л тэгээд бид чи байнга тэгсэн чи харин ориглохас дуудлага ирээд оо шалгарсан шүү зөргөө гэж бид ирсэн байсаа би чи галтгаа малтгаараа тахиж зэргээр унтчихсан хамаг амтны сэрэгэл тэгэл уулын амхандаа галтгаан доор бол амт нь мэддэггүйгээ ярьсан чи тэр авийн бүх хүмүүсийг сэрэгэл тэгэл эднэр лөө бүгд нэр нь устчих хилээл тэгэл ерөөсөө юу унтдах та мата өглөө 8 цагаас онгоцсон сууна гэл пижинэл хамаг юм бэлдээлчих чагаан чи тэр бас гой мөч шүү дээ сүулдэ яг итгэл алдарч байгаа юм чинь 3 өнгөрөөл тэгэл тэгж барахгүй бол тий 2-оос 3 цагийн хооронд ярина гэж хэлсэн юм чинь 3 өнгөрөө 4 мөр болсон за энэ худлаа боллоо да гэл унтээ дөө гэд унтах гэсэн чинь нойр өрөхгүй дургүйрээ одоогийн даалгах туршлагаар 17 юм юу гэсэн бэ Монголын артын урлагл маш гоё өндөр хөгжил явах байсан багт. Тий. Манай хамтлагч анх
Гэхдээ энэ яг юу хамтлагаараа юм уу эсвэл өөрийнхөө амьдрал амьдлахаар юм уу тийм. Анх одоо Монголд акапел гэж одоо хөөмийн олоо олог анх дуурч ирсэн. Тухай үед тэгээд дуурчсан байсан бол одоо 10 жилийн 5 он дуурчлаа гэж бодоод 15 он өшөөл илүү гоё хөгжөөл. Илүү л одоо юу бол тэ хоор морц сагсгч юм уу тийм. Хөгжил би ялгасан. 10 жилийн хойг хийж байхгүй юу? Тэгээд яг өнөөдрийнхээ энэ байдлаар 2005 онд очсон байна шүү дээ. Мага санаатай хоёр нэрлээ. Амар жоохон мөрцөө амар хөшин санаа манатай. Мэтэж цаг хугацаа гэдэг бол маш чухал. Мэтэж одоо 10 жилээр өгчлүүлэх юм бол бид нэр өнөөдөр байгаа энэ хийсэн бүтээснээс улам мал юу хийцэн байх байсан баг. Одоо болдгол нэрээс тоо хураажаал. Гэтэл бид нэр залуу байна. Цаг хугацаа байна. Бидний хийсэн бүтээсэн хийж оршин одоо төлөвсөн ажил маш их байгаа. Цаашдаа ч гэсэн одоо өнөөдөр бол бидний хувьд бол бидний бол анх хамтлаг байгуулж ирсэн хүсэл мөрөөдөл бол ерөөсөө Монголынхаа энэ сайхан гайхамшигтай үйлдлийг дэлхийд төв дэлхийд сурталчлан таниулах гэсэн тийм зорилготой. Тэгээд одоо бид нэр одоо эхний удаа бол Монгол улстай бол нэлээд сайхан танигдлаа гэж ойлгож байгаа. Сайхан хийсэн бүтээснээр хүмүүс аяох мэддэг болж байна. Тэгээд одоо дэлхийд танигдж эхэлж байгаагийн одоо дөнгөж эхлэн одоо энэ авислыг аацчууд наадан болоо гэж бодож байна. Тийм учраас энэ бол бидний зөвхөн одоо дэлхийд Монголын ард түмнийг сурталчлах том эхлэл болж байна гэж ойлгож. Тийм учраас цаашаа бол маш олон жил байгаа, маш цаг хугацаа байгаа, маш том орон зай биднэрт байгаа гэж бодож байна. Тэгээд одоо нэг хэсэндээ сая авислаг аацчууд наадан бол гоё үе таалга нээгдлээ гэж бодож байна. За манай нэвтрүүлгийн 1-р үе маань ингээд өндөрлж байна. Одоо ингээд 2-р үеийн одоо асуултууд маань эхлэх юм нь одоо бид нар юм дүрэн байгаа байна. Тэгээд тэр дүрмийн дагуу одоо бид нар хоорондоо хуруудаад тэгээд хурууд дийлэгдсэн энэ асуултанд хариулахаар юм байна байна. Ингээд 2-р ихэснийг мэдээ тийа. За. Тэгэр гоо. А нийгөө. Ба. Хвас. Ие. Зэрэг. Хизээ хамгийн их сэтгэл огшин омогшил мөрөнд сумгсан бэ? Яа. Хоёр сэтгэлтэй. Тий, ер нь их зүйл сэтгэлтэй. Би ч бас янз янз юм сонсон юм сэтгэл хөдлөлтэй шүү дээ. Бүр амар гоё уран бүтээл сонсоод огшин. Зүгээр амар одоо шилжих юм бол томор үзээт ч юм уу. За удам мор үзээд огшдгоо нөлөм цагаадгаа Монгол хүмүүстээр ховор гэдэг гоо. Тэр гоё ягшны. Би өөртөө хамгийн сүүлд үндэсний дууж эрдмийн чуулгын бүжиг бүжигийн үндэсний дууж эрдмийн чуулгын манай бүжигийн тоглолт өссөн. Тэр чинь манай чуулгын бүжиг чинь хэвээр тасархаа шүү дээ. Би ч одоо өөрөө үндэсний дууж эрдмийн чуулгад дотроо ажилладаг мөртлөө тэр бүжгийнхаа пэн шүү дээ. Манайх чи гэрүүлэр очиж үздэг тэр тоглолт. Тэр тоглолтын дээр бас нүгээр амар огшиж ийсэн. Тэгээд нулимс гаргасан гэх юм бол саний авислыг аазчуд тээр бас нулимсаа үзээд авсан. За наваг лав ингээд би ч тэр наваг лав үйлсэн чи манай амтлагийн амраа их гайхаж. Наваг үйлчих юусэн хараг байх тийм. Би тэн дээр үнэхээр одоо нулимс гарахгүй байхыг харахгүйсэн. Явсааргаад манайх чи амуу гэж үнэлдэл. Бид нэг охиныг төрүүлнэ гэд батцсан. Нэг Филиппиний дооч охин бол яг манайх тэр чинь ингээд 300-д хуваагдцаа үрчсэж исэн байхгүй. Яг манай занд тэр охин бол ерөөс анханаас амар хүчрэг явж исэн. Тэгэл оноо моноо ан тэр бол тасарсан ерөөсөн. Тэр яг оноо гэдэг нь яг бид нэр сошиал ертөнцөөр ингээд тэрний лайк авж байгаа юм авж байгааг хараад тахт бол тэр ерөөсөн охин бол тасарсан байсан. Тэгээд тэр охиныг бас манай тэр шүүгчдийн дундаас тэр Дэвид Постер гээд тэр хүн аймаг дэмжиж ирсэн чамаг гээд дуучин болгоно гэдэг. Тэгэл за энэ охин төрүүлэх юм байна. За 2 дугаар байрын төлөвлөлт хаалцгаад байсан чинь нөгөө охин чинь сүүлийн 3 дүүлтэн гутай хасагдчихдаг байхгүй. Тэгэн гоот нь бид нэр юус яг төрүүлсэн юм байна гэж баярлдахгүй байд. Гэтэ тэр охин хасагдсанд баярлж үйсэн юм шил тээ. За
Бэ. Ха. Ингэж яах вэ? Хамтрагч ямар нэг аюулгүйгээр идэхгүйсүүд ямар аюулгүй байх вэ? Аяж үзүүлнэ. За, Монгол хүний онцлог юу вэ? Та маш сайхан асуулт байна. Монгол хүний онцлог гэх юм бол одоо тэгэл саяны наадам дээр бид нээр амар их анзаарч ирсэн. А мэдээж бид нээр өгөн гадшаад төшөө зөндөл явж тоглодог гэсэн. Саяны наадмын онцлог гэх юм бол энэ готалент наадам чинь бол төвд болж байгаа анхны тохиолдол. Тэгээд төвд болж байгаа анхны тохиолдлоос гадна Аз төвд. Аз төв чинь бүгд дэлхийн хамгийн том төв. Хамгийн олон хүн амтай. Тим төв. Тэгээд тэр энэ Аз төв болж байгаагаараа энэ маш онцлог. Тэгээд маш том наадам болсон. Тэгэл Аз төв гэл Аз гэл тэгэхэр чинь бидний хамгийн их сайн мэддэг нэрээсээ Япон, Солонгос, Хятад байт юм биш. Бид нар чинь зүүнүд Аз маз ерөөсөө анзаардаг юм байна. Зүүнүд Аз ч одоо дээр үед нөө Английн колон болон гаралтай. Тэгээд Англи хэлний суур боловсралтай, англи хэлний юутай. Тэгээд дээрээс нь шоу ертөнц маш хөгжсөн тийм авиаслаг ард хүм байт юм байна л да. Тэгэл энэ Филиппин, Индонезийн дуучид ч юм уу ерөөсөө Аз ТВ бүх баар цэнгэний газраар дуулд юм байна. Их дуучин тийм юм шүү дээ юм байна. Тэгээд маш их тийм шоу их хөгжсөн, нээлттэй яг тийм барууны стилтэй болсон тийм чөлөөтэй усуд байт юм байна. Тэгээд бид нэр тэр Азийн наадамд очиод Азийн бүх улсууд баг оролцсон. Тэгэл эхэндээ бол өстө толгой мэдтэхгүй замбрааг олон үйсэн шин. Тэр чинь бол хитэн видео хүлээж авсан гэдэг үлээ. Хитэн видеогийн шалгуулж авлаа, шалгуулж авлаа. 900 гаруй видео шалгуулж авчих واخгүй юу. Тэнцээд тэг чи нэг хамтлаг нь хитэн үнэтэй байлээ. Тэр чинь зүгээр өстө замбрааг олон юм ярьж байгаа. Тэгээд дээрээс нь тэр чинь өдөр хоног нь ингээд хуваарлтанд орсон. Ингээд цуваал ирээд байхгүй зөрүүл буцаа зөрүүл. Тэгэл тэр дотроос ерөөсөө Монгол хүний онцлог гэх юм бол бид нарыг зүгээр яг Европт ингээд яв тоглох юм бол бид нарыг бол зүгээр нэг мэдхгүй юм бодоо нэг хитэг хятадуд байна гэж бодно. Яагаад гэвэл Азиудын хооронд нь ялгдаггүй байхгүй. Бид нар тэр дотроос ялгарч байгаа юм бол ерөөсөө бидний одоо энэ өнөөдрийг авч авч байгаа бидний энэ өв соёл. Тэгээд бидний энэ хувцас та Монгол хүний ялгарх одоо хамгийн гоё юм гээд одоо бидний энэ өв соёл Монгол хүн одоо юугаараа биднээс өөр юм бид нар ч юм уу шал өвөрмөц өөр хүмүүс шүү дээ бид нар чинь өвөгдөөц маань одоо ингээд гоё нүүдэлч юм удамтай мал аж ахуй эрхэлтэй бид нар чинь тал нутагт бол жинхэнэ гоё их дураар өссөн Монгол хүн гэдэг нь шал өвөр тэр далайн эрэг тэр малчин тэр тарай тарж одоо заахс агнуу хийж ажиж амьдарч исэн хүмүүсээс бид нар шал өөр. Тэгээд бидний эмэндээ одоо хамгийн одоо тэднээс ялгарх онцлоггүй ерөөсөө бидний энэ одоо өвөгдөөсөө сүвлүүлж ирсэн энэ сайхан үе соёл байна. За ингээд нэвтрүүлгийн маань 2 дугаар үе маш сайхан амжилттай болж өндөрлөлөө. Одоо бүгдээрээ 3 дугаар үедээ оролцоо. Яг одоо хажуудаа сууж буй хамтрагчтай болон нэгчтэй хамгийн чин сэтгэлийн үг хэлнэ үү. За энэ сая биднийг Эчанска талант гэдэг нуралдаанд орж хахад сэтгэл зүрхээрээ яг дэмжиж байсан, үргэлж хамт байсан монголчуудаа үзэгч олондоо бас харийн оронд амьдарч ажилладаг бас монголчуудаа тийм үү. Ер нь хөсөктөнгийн төлөө Монголынхын төлөө зүрх зэрэг нэг байсан. Хүмүүстээ ер нь их талархаж явж байгаа шүү. Баярлж байна. Хөсөктөө амтлахаа гээд дэмжсэнд баярлаа гэж хэлмээр байна. Аюулслык Азчууд наадамд орж ирэхэд монголчууд тэр чигтээ маш гоё дэмжсэн. Монголчууд мэдээж гэв санаа нэгдээ татгсан гар шиг байж чадвал юмд ч хурж болдгийг одоо дэлхийн хитэн тэр бүм хүмүүс харууллаа шүү. Манай их улсын хүн амыг хидүү гэж айгүйх асууж байсан.
манайх 3 сая ихээр маш их гайхдаг. Ягаад гэвэл бид нэр төр чид рүүсэн Филиппин ус чинь бодоо 100 сая хүрч байгаа. Тийм олон хүн амтай. Тэгэхэд нөөдөр бид нэр чинь 3 сая юулаа. Тэгээд интернет хэрэглэдэг нь хэдвүлээ. Тэгээд маш гоё идэвхтэй орчих биднийг маш гоё дэмжсэн. Тэгээд тэр олон сая хүн амтай Япон, Солонгос, Хятад бүгд ард үртлээ шүү дээ. Тэр нь бол биднийг одоо эв нэгдэлтэй байвал хүн цөөхөн байхгүй ч гэсэн амжилт нь цөөддгөө гэдэг нь маш гоё харуулж чадсан. Тэгээд дээрээс нь монголчуудаас гадна манай ардын урлаг Аз Тивд амиг таалагдсан. Аз Тивээс маш олон санал авсан. Гадныхан маш их санал өгсөн. Тэгээд би энэ дашрамд бас бүх нийт үзэгчдээ бас өсөлтөө амлахыг дэмжижсэн. Маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. Тэгээд бас нэг юм би бас над залруулъя гэж бодож байна. Сая наадмаар бид нэр маш их ачаалтай ажиллаа. Одоо урьдлог заллаг тэгээд энэ хүнд тэтгэлийн одоо арга хэмжээ наадмын хөтлөлд бүгдэнд нь манай амлаг оролцсон. Тэгээд дээрэс нь манай чуулга чинь өөрөө наадмын ачаалтай ажилладаг. Тэгээд маш их завгүйэр аюулгүй олон телевиз биднэр лөө ярьсан. Бид нар телевизээ одоо ямар нэг арга хэмжээнд одоо цогсоё. Одоо өсө ажиллаа дийлхэ болоо гэдэг хоорондоо ярьж өгчөөд телевизийн янз янзын сандлууд маш их ирсэн харамсалтай бид нар авч чадаагүй. Тэгээд маш их ажиллахтай байгаа юм босон шүү гэдэг бас энэ таширм бэ. Хүмүүс бид нарыг бас зөвөр ойлгож уучлаарай гэж хэлмээр байна. За баярлалаа. Гадаадд байдаг монголчууд та онцолч. Манай хоёр маань бол Монголд байдаг монголчуудаа ярьлаа. Би тэгээд гадаадд байдаг монголчуудаа онцолж маш их баярлаа гэж хэлье. Тэгээд ер нь нийт монголчуудаа маш их баярлаа. Тэгээд хамтлагийнхан даач гэсэн маш их баярлж явдаг шүү хэдүүлээ. Тэгээд цаашаа. Тийм тэгээд сэтгэлийнхаа үгийг ойрын хэлэх үү. За манай гурван маань болохоор яг миний сэтгэл дотор бодогдож байгаа бүх баярлсан ялгарсныг одоо хиллээ. Одоо өнөөс гаднаас бид бүхтэндээ ингэж одоо хамтарч үргэлж сэтгэл зүрхээр хамт байдаг бас нэг бүхэл бүтэн манай үндэсний дууч Эрдмийн чуулгын маш том баг бүрэлдэхүүн байдаг. Тэр хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Мөн жүжигчин ориглохтой бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Гэр бүлтэн. Өө тийм. Ориглохынхаа бас тэ гэр бүлтэн оянгаа гэж ёогүй та бүхэнд эрүүлэг сайн салхахыг хүсэе ёо. Баярлалаа. За баярлалаа. За энэ цагаан нэвтрүүлэх өрж оролцсон Сэнийгийнхаас ингээд хамт олон баярлалаа. Тэ юнитэлийн ах гэж нараас мэн мэлэг өгсөн байна. За мэлгий тэгээд хамтлагийнханд гадарсах яа. За за за. Манай хамтлагийнхан чи бүгдээрээ юнитэлийн хэрэглэгч нар шүү дээ. Баярлалаа. Юнитэлийнхаа ах гэж нар шүү дээ баярлалаа. За тэгээд бүгдээр утцаа хамтраа хэсэрцгээе. За. Болнай хоороос дэрэн. Дэрэн. Болнай хоороос өдөлдөн урсан мөрөнд тааж хрэй амтараа дийсэн моорол тандилаа урсан буйн тай боорол тавун бол хэлсэн тай сэрсэн тай соргон дэсээ боорол дэсээ борхон дэс Эсэндэ сэрсэндэ соргон дэсэ боорол дэсэ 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 борхон дэс Дэлхийн хөрөглөгчд цоны урам шууд тамирдан олон олон сүрприз аваарай. Харилцааны шинэ үр дүнд YouChat.